За баярлалаа. Тэгэхээр бид нэр маш чухал хууль, ойн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахар ингээд хэлэлцээд явж байна. Тэгээд инк төвшин даргатай ажлын хэсэг бол маш сайн ажиллаж байгаа. Дэд эсгүүд бас ажиллаад одоо ер нь эцсийн хилцүүлэгт ингээд бэлдээд ороод ирж байгаа нь бол сайн байгаа. За бид нэр энэ хуулиар одоо батлагдсанараа ой агентлаг байгуулагдана. Тэр цаашдаа бид нар яг энэ ойн бодлогоо маш одоо цэгцтэй бодлоготой яг удирдах энэ ойгоо нэмэгдүүлэх дээр илүү их анхаарч ажиллаж үр дүн гарна гэж найдаж байгаа. Тэгээ ер нь бол ингээд говь нутгийг одоо ойжуулахдаа илүү их анхаарч ялангуяа энэ бойжуулах газрыг ихээр байгуулах шаардлагатай байгаа. Тэгэхээр бойжуулах газар байгуулъя гэдээ ирэхээр нөгөө газар чинь маш их төлбөртэй эргээд тэрнийхэн өртөгт бас ингээд бойжуулах газар байгуулахад их хүндрэлтэй болоод байна гэдгийг санлыг хэлж илээ. Тэгэхээр энэ гаргалгааг заавал гаргаж одоо бас их хурлын гишүүдийнхээ дэмжлэгийг аваад энэ ажлыг бас бойжуулах талбайг нэмэгдүүлэх дээр анхаарч ажилласаа гэж хүсэж байна. За нөгөө талаараа бид нар ингээ ойгоо нэмэгдүүлнэ гэдэг байгаа. Байга ойгоо хамгаалах тал дээр илүү их анхаарч ажиллаарай. Яагаад гэвэл одоо жишээ нь хошны ойчин байхгүй боллоо шүү дээ. Бид нар өнөөдөр эдийн засаг гэдэг эдийн засгийн бодоод өнөөдөр ойгоо сүйтлээд маш их одоо алдагдaltaй маш их одоо сүйтгэж байж таагаад энэс болоо гал түмэр гарч байна. Эргээд тэр ойг бохирдуулж байна. Энд дээр нэг хошныхаа асуудлыг нэг шийдэд өгөөд гэж дээ. Шийдвэртэй алхамаа хийгээд хэлдэ. Хийн гिचээд одоо зөндөө болоо сар болчлоо шүү дээ. Энийг одоо хүлээгээд байна. За нөгөө талаар энэ ой цэвэрлэх нэрийдлэр энэ модыг аваад дээрэс нь тэр экосистемийн тэнцвэрийг алдагдуулад байгаа. Тэгэхээр ер нь бол ой цэвэрлэгээг бол тэр пластик хог одоо тэр гялхар уутадтай төөдөг болохоос тэр модыг чинь ингэж цэвэрлээд байна гэдэг чинь экосистемийг алдагдуулдаа гэдгийг одоо шинжилгээний үндэслэлтэй маш одоо мундаг хүмүүсүүд сая тэр Костарика хотод ой талаар зөвлөгөө өгөн болоход яг хилжилсэн шүү дээ. Тэгэхээр энэ ой цэвэрлэхдэр өнөөдөр хэдэн төгрөг тавигдсан, ямархуу байдалтай явж байгаа вэ? Хошныхаа талаар бас эргээд тодруулж авъя. Баярлалаа. За, инх төвшин гүшүүн хариулъя. За, сарамжим гүшүүний асуултанд бас хариулъя. Энэ 2016 онд энэ газрын тухай хуулинд өөрчлөлт орсон юм а. 2017 оны 1 сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн. Тэгээд энэ газрын тухай хуулиар ямар өөрчлөлт орсон бэ гэхээр газрыг зөвхөн дуудлага худалдаагаар худалдана гэдэг ийм залт орсон байж байгаа. Тэгээд энэ залтаас болоод одоо газар тэрээлэнгийн чиглэлээр үйл ажиллагаа явуулах гэж байгаа аж ахуйн нэгж байгууллага, зооны чиглэлээр мод үржүүлгийн чиглэлээр үйл ажиллагаа явуулах гэж байгаа аж ахуйн нэгж байгууллагууданд зөвхөн газрыг дуудлага худалдаагаар авахар болоод байгаа юм байна. Тийм учраас энэ газрын тухай хуулийг бол яаралтай бас шинжлэх ёстой. Монголын засгийн газрын газрын тухай багц хуулийг шинжтэн найруулж улсын хурлаар бас оруулах юм билээ. Энэ оруулах энэ процедурын асуудал дээр нь яа харахгүй энэ газрын тухай хуулийн дээр төсөл сонгон шалралтаар энэ газар тариалан болон ойн чиглэлээр за томоохон одоо төсөл хөтөлбөрийн томоохон одоо юу гэдгийг аж үйлдвэрийн парк эрхлэх гэж байгаа бол төслөөр одоо сонгон шалралтаар олгоно гэдэг ийм заалт нь бол шинжлэгдээд өргөн баригдаад явж байгаа юм билээ. За би нэг зүйл асууя. За энэ хууль батлагдсанаар одоо батлагдсан гарснаар сайн. Яамнаас тэр хошны талаар ой сэвлэгэний талаар нэмж хариулъя. 4 номер. Санчин гүшиний асуултанд хариулъя. Ойн бодлого цэгцтэй бодлоготой явуулах хэрэгтэй учраас өнөөдөр ой агентлаг болон ойн стратегтэй болох асуудлыг бол хөндөөд явж байгаа. За, бойжуулах газартай холбоотой ялангуяа энэ дуудлага худалдаа буюу газрын төлбөр хураамжтай холбоотой асуудал дээр хуйланд оруулахаас илүүтэй явуур амьсгалын өөрчлөлт сүлжилтийн эсрэг үндэсний хороо буюу одоо Монгол Улсын ерхий сайдын ахалтдаг энэ хорон дээр энэ асуудлуудыг ярилцаж шийдвэрлэхээр үндэсний хорооны материалд бүрдүүлэлт хийж болвол ойрын хугацаанд оролдуулахар материалыг болвол өгсөн байгаа. Хошч ойтой холбоотой асуудал дээр бас сарамжим гүшүүн хэлдэг үнэн 10 жилээр хориглох тухай саналыг болвол байгаль орчин ажилчлалын яамд ирүүлээд бас 2 сар, бараг 3 сарын хугацаа болж байгаа шүү.
Тэгээд Монгол Улсын засгийн газраас бас эдийн засгаа дэмжих зорилготой гоор энэ хориглолтын ажлуудыг бас аль болох хийхгүй байх ийм чиглэлтэй байгаад байгаа. Тэгээд бид нар энэ тодорхой мэрэгжлийн байгууллагуудтай хамтаа ажиллагааны хүрээнд судалгаа шинжилгээний ажлуудыг бүрэн дүүрэн эцэслэхээр ажиллаж байгаа. За одоо бид нартэр байгаа эхний ээлжинд судалгааны хийгдсэн материалын хүрээнд бол нийт хошин ойн 70% бол доройтлолд орсон гэдэг ийм мэдээлэлүүд бол бид нартэр байгаа. Тэгээд энэ дээр бол хориглох хугацааг бид нар бас 10 жил байх уу, 5 жил байх уу, 3 жил байх уу гэдэг энэ ойн судалгааны хүрээнд шийднэ гэдэг ийм байдалтай байгаа. Ойн цэвэрлэгээтэй холбоотой асуудал дээр буин нэг тарга орилж байгаа. 2 номер дээр. 2 номер. За, сарамч гүшүүний асуултанд хариулъя. За, ойн цэвэрлэгээ арчилгааг одоо зөв зөвтэй хийх тал дээр нөхөн сэргээлтийн одоо энэ ойн нөхөн сэргээлтийн мэрэгжлийн байгууллагууд бас байж байгаа. За, тэгээд энэ тэрбумд үндэсний хөдөлгөөнийг хэрэгжүүлэхээр энэ ойжуулт ойг нөхөн сэргээх ажлын зардлын хувьд бол 7.2 тэрбум төгрөг, ойн хөнөөлт шавжийн судалгаа тэмцлийн ажилд бол 696.7 сая төгрөг, ойг төмөрөөс хамгаалахад бол 185.6 сая төгрөг, ой зохион байгуулалтын ажилд бол одоогоор бол мөнгө төлөвлөгдөөгүй байгаа юм байна. Тодруулчих таарсан юм гүшүү. За, хувьсны тал дээр бас судалгаа хийгээд энэ тал дээр бас одоо эрдэмтэд судлаачтай уулзж байгааг бас сайшааж байна. Тэгэхээр одоо ямар нэгэн хэмжээгээр энийг хориглох хугацааг гаргана гэж ойлгож болох уу? 4 номер. Бид нэр тухайн одоо самартай холбоотойгоор аж ахуйн нэгжүүдийн төлөөллөлтөд бид нар бас уулзсан. Засгийн газар дээр, засгийн газрын хэрэглэх газар дээр мөн одоо энэ хоёр янзын ялгаатай зүйл байгаа. Нэг нь бол нэгэнт одоо түүгээд бэлтгэсэн хадгалагдаж байгаа самрыг гадагш нь экспортод гаргахыг хориглохгүйгээр одоо байгаа шинээр бэлтгэхдээр бол хориглох. Тэгээд одоо аж ахуйн нэгжүүдтэй уулзсан дээр бол бараг нэг жил орчмын хугацаанд нэг жил орчмын юм гаргах хэмжээний хадгалагдсан самрын нөөц бол байгаа гэдэг ийм мэдээлүүд бол тухайн аж ахуйн нэгжүүд маань бидэрт бол өгсөн. Тэгэхээр бид нар ялгууртаа хандах уу, шинээр бэлтгэхийг хориглох, нэгэнт бэлтгэгдсэн байгаа самрыг бол гадагшаа экспортод гарах дээр бол альва хориглолтын арга хэмжээ авахгүй тодорхой хугацааг зааж өгөх гэдэг ийм. За, би асуулт асууя бас.